Монголын Монголын хөвгүн аим шиггүй гам бол зоригт жанжин Сүхбаатарын тухай ярьж өгөө чамд. Аимшигтай ч сахи байжээ. Гадаадын хөлсний тэргүй. Амингууд манай оронд дээрэмдэж эхнэр хүүхдийг зугаа айл хотыг түймэрдэж байлаа. Уусан тал нутгаар дүүрэн хуйлаа гэр бүрийг зовлон цагцаар байна. Тэхэд би цэрэгт байсан. Энд хүрээнээс манай цэргүүдийг зэвсгэн хураалаа. Тэр гэртээ тархтаа гэж тушаад ирлээ. Энд тархсан цэргүүдийн дунд зоригт зүг бас зэвсгэн хураалаа. Тагаа морион хэмээ өөрийн гэртээ гарсан. Нутгаан чиглэн байхлаа. Хайд! Түүний цагаан морины чимээ чихэн цанцагдах шиг. Хилэн огтол. Дуугаа байж чадахгүй тангаргаан яцвал. Чиний зүрхийн нөхөрч нь ачвал. Чамайг үгүй болсныг бидэнд мэдэгдэн. Тангаргалый. Тангаргалый. Өвдөө чай болсан чи тэр үтээ. Дөрвөн хүн хүрээ орно. Ярсник хэд юг. Харин ноёотой ярих цагт үнэгнээс мэхтэй. Байсанд хажих цагт могоноос гавчихаа. Баатар бол. Чи? Тэр тэр? Та? Үхэн. Сан байна уу юунтэй? Сан байна уу шүхэ?
хоёр өдөр хоол идээгүй. Залуу нөхөр минь надад хоол ид, хоол юу хэн байгаа юм? Эд эрдэн үнгээ харьяад нар. Энэ үдлийн шором. Жаргасан гэв юу? Гэ, боён төршөөл дэлхийн минь, маюн цэрэг. Дараха минь, байхад маюн минь, аварч хайрл намайг, намайг аваад явах нь, намайг мөглөдтэй нөргөж, эрэвшүүлтэй газар хүргэж. Ялаа гэж. Албан татвард төлч чадаагүй. Өөр ямар ч юм байхгүй надад. Хүч яаж болсон? Ямар ч юм хийгээгүй. Энэ дөрөв намайг бүгдгөөс харахчлаа. Энэ муу хар гайхал чинь. Муу хар гайхалтай биш хард чамжиггүй шүү. Чао. Ханьи. Та чогцоо. Адгуу тухаа. Нэг зүгэн. Тэнгэрмэй. Ууу чи ухаа. Аа. Чи хар гайхгүй. Ууу чи ухаа. Төв ташуур тат авдрын дэл. Ши. Аа, дээ яа тоо. Маюу ко бохон үзик би яагачгүй. Тэр хийс тэр тэр. Ай. Энд чи юу болж байгаа юм бэ? Чамд юм аа? Чи жон манай мөгөлн гэдсэтэг үлээ. Харах нэр дээр үсэж, хайрлах сэтгэн дээр хийсэн. Хонь ма хайлах хүн жаа. Гэдэж яа. Би үлсэн. Уурлаад байх та. Өдгийг. На яроо. Ой би юм. Товгатай тэрхэг ёр үсээгүй юмсан. Би чамд уурлаа. Итгэ аа. Айхгүй гэл оролцгий. Оо, байцаач дээ, байцаач гүй. Хамар хулгай хийсэн биш дээ. За. Баадад бай. За. Оо, чи хуайшо, таглалаа дооя. Лаун нэ тонба таглална чоя. Юпа. Би тантай тогтдой. Чоота. Та. Ууди хуашо таглална чоя. Чаан нэ тосо таглална чоя. Ууни тавта таглална чоя. Тэр дэч хайтан тэгний хоёр арсыг явуул. Чи хайшаа бол би тийшээ.
ямар нэгэн дөрвөн хүний ганраа шүү. Ад ахын гэж дуурсан. Чам шиг үтик. Бодлаа. Бухан тагардай. Ай чумын эргэд нар шинхэн өмнө арна гэсэн гэлээ. Хэд мөнгө хожаа. 30 гаусо. Тэмээ дон цаагүй. Ва явла. Муу байж битэж үсэгүй. Юу юм ярав? Монголчууд хүлээж чадах юм бодлоо. Монголчууд 400 жил хүлээж болсон юм. Одоо гисхэн зур хүлээнэ үү? Айхан доог үгүй бадма. Доог үгч ямаа. Таныга болдож мэтчих байна ороон дээдлэм. Яхын гэдэн бауди бауди садан үнэн бүй. Монголын шашингний манглэ богдо. Эдгэн бауди тэ онг та гаула. Шашинг тэрэй манглэ Чангарин Рикшак Лама. Это танда Мухойчи Йосалая. Чупамбаза. Ты танда Чавуаса Хай Хирла. Но я, Ламанер, ты там мог там сказать Ябата Рубе. Хелгам Ямбат Схома Хебер Вальдена. Ханер мене Чахан Койсан Зорега. Садгүй бүтээлэн бисэгэ чөлтэй бауданна. Одоо таныр, манай хан эдэнэй зулгада. Мүгва! Хэрвэй яма... Нэгэ хуан, тушхалэ зуэлчу бэло. Хуэбэлэ гаан хуатэгэ тан хама гуэ. Тургэ авна. Таныр, даланжи, олэсангэ зэмсэгэ, ахдэсан хуалэ зауэлэ чэ бэйчэ. ты как? 만에 체리는 토샤를 좋아했어서 여러 방 큰일 거냐 저렇게 어른이 어머니 보호자 그게 토샤서 어다 가만 면허도 보라다 하년에 그래서 여사가 세진에 나선 호태가 죽었으나
Нанжима. Цүхүү адаг тэнд байна. Хий вэ? Аю. Хайдя, хайдя. Бухар. Апай, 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 апай. Сай. Чё, сама, сама. Эй, пали, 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 эй, эй, эй. Сүхүй атар гэдэг морогдог чинь тэнд байшгүй. Хана? Тэнд, тэнд. Сүхүй. Сайн байна уу хана сэрв. Янжима. Чи яв сүхүй. Зүгээр сүхүй. Чамай сүртгийг би үзэнтэй. Амба, богдыг мутраасаа ямар нэг юм хайрл гэж чи одоо бошуугүй. За. Яаж амар байх. Өнөөдөр дөрвөн сайн хөрм нь алагдлаа. Баргааш бусдын наад. Эхлэх цаг болж. Гадаад юм. Хувьсгал гэдэг нэрлдэг байна.
генералын дашгүрийг хүлээлээ. Хүрээнд та нарын эрх чөлөөний төлөө зүтгэх хүмүүс би. Зэвсгийн барьцгаа чөлөө тавна. Монгол. Яны сайд тогтсон жичил байсан гэнэ. Сайн хүүд халаа гэж удаж ярьж байна. Алтай зарлаг хэн бичсэн мэдэрсэн гэнэ. Энэ түүнийг бичээ. Ямар нэгэн хувилгаан шатлалтай хөдөөнийх бичиж. А та нар идэхгүй байна. Мэлбүр үний юм шүү. За та би ч явна шүү дээ. Би энэ дүлдэж байж болохгүй шүү дээ. Үл. Гэтэл нэг шүн, нэг хүүхэн ажихтэл... Ой, хүндэдлээнэй? Хүндэдлээнэй, бидний дайсан эдлээ ардын махыг эдэж, арисаар нь хүнжилэн мэд хучж байна. Сайхан болж. Монгол орон, давтагдаж байна. Манай олмэд, ламнар монголж. Дөрвөн зуун жил. Унтсан авар гэрийг нойрноос нь сэргүүж харил. Манай хээр газар таны ажил ба танаа орны тухай чимээ сонсогдлоо. Сургамж өгөөч. Монгол орон дараа байна. Бидэнд эсэг байхгүй, байх чадваргүй. Манай Монголын хилэн, тэнгэр тулач, бидэн тус болохоор ганцхан байна. Ааа, түүний чи би мэднэ, тэр үс хүмбэр бол. Энэ бол Орос. Хэрвээ бидний явуулсан захиа хүндэт агуу их хүн танаа ордонд хөрвөл магад тусна гэж бид итгэнэ. Шутаж үзээ чийд. Хинд лоо уул тэр хэлдэр очиж хүлээ. Хинд тав нөх уул тэр захилж хүрээ. Хинд хол суул тэр хотон дэгдэд нуцаж хүлээ. Бус нь хөдөө юу цуртан нэвтрүүл. Хол ус би үлдэж. Лоо юу? За би энэш нь мордон. Тав нөх. Би захил хүргэн. Харахаар үсгээ зурцгаа. Чэ болсан чи? Өдөр тунд намайг хил дээр хүлээ. Тэгэд миний нэр хатаж явчих нь. Тийм. Би чи мэдэхгүй болохоор цагтл дээр дугуй зурчих. А чи үнийг чи мэдэрч байлаа. Юу бэ? Пиа.
хүн байгаад яагаад лаанаас усан? Би унтлахаа мартчих. Байда. Би унтлаач ба. Бодохгүй ээ, бодохгүй. Та яасан та бодох юм? Ямар учиртай хөө? Хавши, би юу ч хийлэггүй үү? Чи тавэжтэй намайг тавэж юу? Явач. Тэнийг. Болийч ба. Хэм борх юм эд. Ига, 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 Ига,
Бошуудаараа, бошуудаараа халиа өмөн. Чүг, чүг, чүг. Нарын толгой гавтарсан хүн 5000 мөнгө шагнан. Монголоос нөхөр Сүхбаатар ирэв. Энэ хүн бол шантаршгүйгээ гадаадын даргачдыг эсэргүүцэх тэмцлийг мандаж. Сайн байна уу, нөхөр Сүхбаатар? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Наа таны тухай олон зүйлийг ярьсан. Суу. Суу.
тэгээд? Нөхөр Сүхбаатар үнэхээр галмасыг давад тоглож өөрсдийнхөө нөхдөө хавсарч битсэн захиаган энэ үн дотор хийж асарсан байна. Алив? Алив үзье. Сайхан залив байна. Нуусажирыг сайн хийдэг хүн байна. Ингэж тэднийг нэхэл бол захин. Дахиад алив? Энэ нэг захиа авч болох хоёр. Би таньяс гурван асуудлыг асууж болох уу? Нэгдүгээр. Таны орон дээд ламны нөлөө туйлын ихэр. Дэлгэр. Та тэднээс тусанд ирэх оролд уу? Таны орон дээд ламны нөлөө их тэднээс гэсэн ч болж ирсэн. Гүй. Үгүй гэж байна. Монголын баячууд болоо. Тушаалтан хүмүүс бий. Тэд мөн гадаадын төрөмхүүчүүдийг хөөгсөн гэж боддог. Та энэ тухай юу гэж боддог? Таны тэдний тухай юу гэж боддог гэж. Би тэднийг итгэдэггүй. Тэд нарыг итгэдэггүй гинэ. Аа. Хамгийн сүүлийн асуу. Та хинт илүү итгэдэг. Малчин. Малчин ардууд. Тийм ээ. Сайн байна. Сайн байна. Та үнэн бөгөөд төв зам дээр байна. Нөхөр Сүхбаатар. Та нам найдад хэзээд итгэе хэдэг. Анцхан малчин дан. Ардууд тан итгэ. Ардууд гэдэг цэрэг. Ардууд гэдэг засаг. Ардууд гэдэг улс. Та миний хэлснийг ойлгов уу нөхөр Сүхбаатар? Та хэлээд. Хэрвээ ардын цэргүүдээс ямар нэгэн зүйлийг хүсвэл бид өгнө. Бид өгнө гэж ямар хэлвээ? Хэрвээ Монголын ард түмэн Оросын ард түмнээс тусламжийг хүсвэл бид түмэн өгнө. Тэрэж. Аа, дахиад 5 минут болоод Монголыг нь тогтнуулах юм. Чагас ирсэн. Мөд ин дага. За, хуцал. Йоо. Чи юу дуудахрал? Үгүй. Хотоодн доктор хорч хулмууд ороод махан их хэдэн зожигнуу. Айд. Чи бид нэмтэйгээ авч гарсан уу? Та тушаал их гэе юу дарга? Үгүй. Янчма. Миндээ мэдээ. Маргааш түүнийг ам бодох завгүй. Ой сэхвэ. Түүний чинь би бичсэн. Чиний төлөө. Чи юу? Би. Гүй би бишээ. Нэг таньд намар бичүүлсэн. Юу гэж бичсэн? Юу саах юу байх юм бэ? Мал сүрэг юм дүү. Аа. Тэгээд тань ямар дэлгэр хийгээ дахгүй. Сайн суугаарай. Бурхан залбир. Чиний л үг гэж. Хөч. Хөндөт хэрэгс миний лавлах нь
Шинжанжи нэгэнд болсон гэд дуулаад ирлээ би. Жанжин? Тэм юм байна ба. Жанжин? Жанжин? Би жанжин байна. Харуу чи миний бий бодтой л байна. Жанжин та уцах ямар хэрэгтэй? Миний эцэг арай ясна юм. Эрдэнэ. Хоёр дугаар зэрэг болсон улсын төлөө хүм тамаа явууллаа. Олон талтарцсан их жанжин сүхүү атрын ордонд миний маягийн бараалгаж болохгүй болов уу гэж асуулгалаа. Манай ордонд уу? Сүхүү атрын жанжин өргөнд бараалгах хэрэгтэй. Тэр улсынхаан төлөө хүн даддар гэж хэл. Юу өөрөө очих нь гэж хэл. Миний шиндэлэг өмсөд надтай хамт яв. Баяны дүү? Аа. Тэр чинь манай хуучин ноён байсан шүү. Яхаа айгүй юм ба. Явъя хоньны сүүн юм. Очоод шаах шиг байж үзээрэй. Наад гэцэг хийгээ. Айд. Яах юм бэлээ. Хоо. Хоо ба. Ядуу гэсэн морилд ирсэн чинь би үнэхээр баярлалаа. Чамайг их хүн болно гэж. Би мэдээд маш их. Тантай уулзсандаа би бас баярлалаа. Энэ уулзалтыг би түмэн жил болсон ч мартахгүй. Би ч бас мартахгүй. Чисэ баялыг үлдэхэд одоохон нэг дайсантай тулах гэсэн юм шиг байна. Ямар дайсан? Хаадах хаадах яаж мэд? Урдын бидний хэрэвэл мартагдсан байл гэж найдан. Нар ч ургаж, нар ч гандаж дээ. Санжи ухаар чинь биш дээ. Би чамтай хэдэл юм уу? Чамааш хэдэл Монгол нутагтан хайртай. Би чиний айдл дайсныг дандаг. Үнийг чамад хэлэх гэсэн. Харин чанжин хуцас өмссөн муу нохоо бач бидний шатын зурагт мориг үлдээ. Бидний тэргүүд манай малын хэн хавсыг хэдэлчихсэн. Хэн бидэнд мал өхнө. Чич Монгол, чич Монгол. Чивэтэй хоорондоо найрамдлын холбоо байгуулъя. Миний шаардлага ихгүй. Шаардлага тавиад эхэлбэл найрамдал тасардаг. Чи урд надтай хуалахтан тон амархан болж өгдөг. Миний төлөө тэгж байж. Миний чи юу юм? Энэ миний дагалт. Тийм тийм. Шаардлагын чинь дуулая. Би янжин тушаалтан л холдох юм. Хаа хичнээн цэрэгтэй? 200 хүн би? 200 хүн генерал дүү? Багдана. Сахиул 500 болгоё. За. Төгөлчийг юм. Би бие хамгаалагчтай болно. Жанжин хүн лав. 3 хамгаалагч. Хэрэгтэй. Хаа. Хоол домтой сан болгүй. Мянга. 1500 морь гаргаж чад. Бас 500 нэмж. 200. 300. 300. Хай. 3 хамгаалагчтай болов. Харин ч их зэрэг жинс чинь эмэж өгөх юм биш үү? Зэрэг жинсийг дээсний дараа авдаг. А чи зэрэг яагаад ерөнхий жанч юм болсон? Монгол улс энэ цалиг над төлөгсөн. Асан зээш үүдэ. Айдэ бэч ха! Айрик!
найрын тэнэ байдаг. Энэ найрыг ийг. Ой! Ой, ой, генерал эрдэнэ. Хаба, кенэд мэдэй хайрсэгтэг сайхэ ярихэн. Та урын шумуусгэл ярихэн. Эргүүдэ! Би! Сухуатар! Хандах болтоно! Над хэрэгтэй. Цов. За чи харамбуд. Бич. Өсөгва. Гэнд. Гэнд. Хэптэн. Хувьсгал сүн ятсэн. Дэлхийн олон улсуудад. Төвөд. Япон. Америк. Амдаа ямар улс байдаг билээ? За ямар билээ? Би мацсан шиг байна. Утснаа ажилтан чи амдаа улсыг мэдэхгүй гэж юу? Өөр гадаг мэдэггүй? Бас бусад улсад гэж бич. Хувьсгал торос улсыг уурайд болгож өнөөдрөөс эхлэн Монгол улс тусгаар тогтлоо. Бичээрэй, бичээрэй. Итгэл зовсгоо. Бичээрэй. Монгол улс тусгаар тогтлоо. Монгол улс тусгаар тогтлоо. Хурдан бич. Эдиумыг арчад, хамгийн түрүүнд хүнийг! Хачмүү хэдгийг! Хай! Тамай кэн дорнжин үйшим дүүмэн? Эдгий зов, эд чиний, бид ахгүй. Чи намаг хэн үйчвэн? Би хэдээч хэнийг ч хуурагүй. Чиний нэрхэн? А миний нэр Сүхба. Хулгай хүүхэд. Жанжин эрд толгос юм хааж байх юм. Гэвч энэ мус улдах энэ хөлтийг аваачих тас юм. Энд юм их томыг өөрийнхөө хоойн гол гэж эрдэнэ юм хэлсэн. Түүний олзый. Чи ноёны үгийг ойлгосонгүй. Хэлэм, хэлэм, хөчөлөөс. Тушаад бич. Гал түмрээс хамгаалаж, авсан юмыг бүрдэг. Дээл гутлыг дээрэмдүүлсэн олон хувааж үдсэн юмыг улсын хөрөнгө болгож хураа. Тэгээд зохимжтой үгүүдийг нэмээрэй, мэдв? Сонсохор! Чиний хэлж байгааг мэдэх юм болдог. Чи миний баялдааны олц шүү. Ард түмний хөрөнгөийг ховдог этгээдээ хамгаалвал зохино. Чирхэг зөөч авсан хүнийг уудаж ална. Сүхбаатар! Чи намайг ганцаар авлаа гэж бодож байна уу? Тэгж юу бодоогүй. Яа даа хуваач явуул. Энэ торог дуртаг матчин бүсгүй чууд төгөө гэж эрдэн ноён хэлж байна. Сайхан гойцгоог. Баярлалаа ноён ба. Найшилмаш. Эрчин эм.
нэгжин гэсэн тэр Ноёд лам генерал ялгалгүй таван гасхнаас дотгш буур би тэмхтний хөөл барахгүй доор төрлийн малчин шүү дээ малчин малчин гэдэг чинь бангаа сайхан нэр бангаа сайхан илүү ч сайхан шүү дээ би зоригт зоригтой хүнийг алтай шагнал Ирсэн дээлтэгчнийх юм аа. Сайжих ёстой. Энэ бол хууль ёсоор. Энийг хөрвөх. Эмээ бүү яа. Хуучин хууль устсан. Шинэ Монгол шинэ хуультай шүү. Чи дэнд яваа хатамсаж байна сөхөө. Шинэ Монгол. Шинэ Монгол гэж хэлдгийн чиний газар уу? Шатсан шахт өгөх. Хүлэг чандр хоёр уу? Тэндээ чин сайхан хотыг байгуулад түүнийг алтан бодог гэж ямар вэ? Алтан бодог. Яагаад үгүй бид эндээс бидний жаргалын бодог урсаж гарна? Чин Монгол гэж шатсан хаах төдий бай. Гэсэн ч гэн газар дээр галмсыг дав туулсан ардын нам, ардын засаг бай. Ачин ардын тэргүүд байна. Тэргүүд хэн утгатай гараар сүхтэй янтаатай айтай хэлээд байна. Нөхдүүд хэрвээ уур хөрвөл энд нэмсгээр хүрээг эзэлж болно. Хэн хоцор бол түүний яс эзэнт болох. Би үүнийг батлав. Одоо яавал зах вэ? Олон үг ярилгвал шин болохыг хүлээ. Аа! Хэрв шин? Хэрв ирэхгүй бол бид тайлч гарна. Би бүр мартаж жанжин бат. Нам дээл өмсөн нэг ихнийг манай тагналч байж ирсэн. Байцаа! Тэгээ над ирчил. Тантаа уулзна гэж байна. Надтаа уулзах ямар хэрэгтэй? Хүн явуулсан байж мэднэ. Найшин аваад ир. Нам утсан мэлсэн. Могой. Малгайг нь ав. Янжима. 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 Чи яаж юм гэрэв? Энд байдаж байна шүү. Янжима дэлхийн нөгөө үзүүл байсан чи одоо бид чадна. Чи тэдний цэргийг харав уу? Одоо юм уу? Олон олон. Олог сарвыг замаар цэрэг явна. Сүм нааши чиглэж. Хөөрхи. Манай хүрээ гэцэлхний маргаадар нь би ламын хувцыг өмсөөд арай гэж цухтааж гарлаа. Тэр генерал шүүжэн хэцүү байдаг гэсэн. Одоогийн бороо өнгөрнэ. Гэр бүлийг Ууйса. Хотын талбай дээр 100 хари зэрэг сүхээрээ зогсдог болч. Манай гэрийн хой талбай дээр хүн алдаг болч. Хүнийг аргалжаар хүлээд халт түлж байна. Дэнчима.
эргэн цэрэг үүд алчий. Тэд нэр ч бас чиний нулимсыг үзэг. Хом! Хомбо, би чамай чухал ажилд явуулый. Чи үргэлж даалгаврыг хүсдэг шүү дээ. Ахтар ерэнгий дарах болохгай юу? Гүй, байсны шугмыг нэвтэрч гараа. Бидний гэнд байна гэж, эрдэн ноён, очиж хэлээ. Түүнийг цэргийнхэн хамт, хурдан гэнд эргэд хушаах гэсэн юм шүү дээ. Чи яа? Айж байна. Ийм ажил чамай дуртай явна гэж мэдсэн. Тийм ээ. Газар бүр тагнуул биш үү? Болгоомжтой сэргийг яваарай. А тэгэд? Юу тэгэд гэж? Тэгэд намайг. Алчвал яах вэ дарга? Тэгвэл. Бидний хэнчиг адрагсан ялгадаг бол сайн дурсах. Намайг бас дурсах. Чамайг ч бас дурсах. Тий. Энэ гомд бол аймшиггүй гомд. Айлсыг нэргэвч. Салхин сум байсан гэн. Чи яв? Ууж байна. А? Чи ууж байна? Гүй. Миний нүдэн дотор шумуул орчих. Би чиг чамаа төгөхгүй. Миний хэлсэн үгийг яг таг тогтоогоод очиж хэл. Энэ. Би чамаа явуулсны тэмдэг болно. Хэрвээ намайг алчуулсах вэ? Онтон дагалтыг битгий аваар. Би чамайг бүхэл шин борооноос нөмөрлж байсан шүү дээ. Мартаагүй. Тэгэхэд би ганцхан удаа хөлөө солиж гიშгсэн. Чүү. Газар дөргиж байна. Дайсан хоёр тэжээ. Усандар тариа хөвж байна. Энэ дайсан ойр байгаагийн барим. Салхины дагуур яваа цовцогтой гарсан. Юу нэртэж байна? Миний утаг хөхаргал өнэртэж байна. Бас салхины тос юм уу хай юм нэртэж байна. Тэдний цэрэг бол ойр бололтой. Ер нь нэг лам атчирч шоорхиулдаг үл юм. Зурэг маань юу хэн юм? Зурэг чи яах вэ? Замуу, замуу. Дайсныг ойр байхад энэ замаар хэнэг амтд явдаг байх та. Миний мэд хайтайхан замууд би энэ зураг дээр алга. Утам ончуд! Эхэр! Гэрэд! Гэрэд! Эсэн нэг яа нэг шартаадаг нүлэг лагарин зэндэс барьж явала. Бэд нь жүрүүгээ хэлхгүй. Үрүү гаста! Мууса! Сарвах чинүүд! Чадрээд хаамайн! Энд бай! Юхэр! Түхүү атрын дахиа атрала! Хэмцэг нь энэ жанчины хөөрэг байна. А тэгээ захиан адив. Би өөрөө захиан байна. Би захиан төлөөсөн хүн. Энэ босыг ав. Өтөр хойлох чин чи юу? Хэ? Өтөшө шүү. Ноён минь. Захаг авмагт. Одоо намайг шүүд. Тэргээ хөдлөж давсан газраа очих гэсэн. Одоо ингээд хөдлөх аргагүй байна да. Өнөөдөр хүйтэн салхитай байгаа болохоор хайр тэр хүйтэн маний төлөө болгоо. Ийм үг чи хэлээчтэй ноён минь. Зүрх өмсгий. Бидгэр харж байна. Бид байж дундуур юу? Хашгил сум шиг нэвтэрч ирсэн. Бэлсам орчин энгийн хүртэл эрэг хилтэж байна.
баатар сая намсрын авангийн хамжилгын судалт гаргасан гэж үү? Судалт тана юм, судалт гэдэг баяртан гэдэг нь. За тэгээд цэргээ хөдөлгөөчд Сүхбаатар таны хүлээж байгаа. Морж юм ч юм уудаж, ийм морьдоор яаж явах? Ардын хөрөнгийг хайрлах хэрэгтэй байна. Сүхбаатар өөрөө хэлдэг шүү. Бидний асуу. Тэнцнийг урдуулах хэрэггүй байна. Дуртай бол, дуртай бол намайг дахин мөглөндөө хийч. Задвал задтаа. Ганцхан тэргээл хөдөлгөж өгөөчтэй. Үгүй! Та тэмдэн ав. Надад авах хэрэггүй. Айдаа! Яв! Айло. Бинт. Роман Петрович. Цомбилэн хэлмэрч ирсэн ламнаас хүмүүс зүгэлжээ. Хэлмэрчийг дууд. Хэлж өгөөрэй. Хамааг дээлэгдээд Монгол ирсэн гэдэг туурхал. Би та нарт услая гэж ирсэн. Үүнийг батлахын тулд би Уддагийн шашин орхоор шийдлээ. Тогтоогоорой. Эхэн минь. Тэгээд тааш нь хэлээрэй. Намайг ирмэгч шүүшүүж ангийн муусан цэргүүд Хүрээнээс хөөгдөж гарч байсныг огт өөрөө үзсэн шүү. Манай орон би сайн ёсыг тогтооно. Хэрэв хэрэгтэй болбол эндээс Европ хүртэл тулсан зам гаргана. Уг үүрийг тогтоод талилгүй хэлээрэй. Миний хувьд юу ч хэрэггүй. Аж гатарвээ. Хаан засаг тогтоохын төлөөнө бүхтэл зүтгэнэ гэдгийг богд гэгэн хэлээрэй. Өөр бодлогонад баг. Харин өшөн хүн бидний тухай мууг сонсон бол бодлогийг тэл! Бодол! Бодол! Бүгд бодол! Хүн баяр таны тошаад ясаар ирлээ. Дууд! Энэ хүний хэрэгм гүн Европоор хэлбэл граф. Би өөрөө бараан цастай хаа мен төргөж байна гэж хэлж. Европ гэдэг одоо бам бутсан намаг шиг долоо хоног хүрий донсолж байдаг бол. Эхи дахны Чингис хааны үе шиг хүч тус хоёроор аварна. Энэ үдэр чинийг л зүү цэвэрэ давтсан. Орд Монголын морд Европ твий. Гисгэл давтсан удаа биш үү гэдгийг буумар. Үүнийг сахар цэргийн дарга болгож томилъё. Урал намаан ихэл гэж хэлж сонслоо Роман Петрович.
төгтөчхөө. Чадах сонс. Чиний баригадыг хойшоо уулыг. Хам ба, эрээс тос, чамайг өрсөв. Зүхматрыг өрсөлж яваад, утрахаж амидаар нь. Харьшийн өвчөөд, надад, атсах хэрэгтэй. Манаачид шагдрыг тамилт.
Шууд альцгий. Өршөөх. Би зүгтэж ирлээ. Түүнийг. Хайлгуу захир. Амбалын хайрднаа. Шуу араа төмгөрөмөл бөө суусыг хүртэл хордох нүгүлтэй. Тусгар хас их зээр итгэлч юм бичихгүй гэж үү. Шууд цусгах юм бэ. Тихгүй. Аврагтай талан бүл. Таныг хатчих. Чичин гэдэг энэ тэс хүү атарч явуулж болно. Чи түүний хугаад чим чимээгүй. Унтчихад. Хөдөөний хөдөс түүнийг дагах юм. Урд тэднэр намхад байд гэсэн. Одоо Монгол хүн гэд танигдмааргүй болж. Би яагаад ингэ хийдэг вэ? Яагаад сүгэн бүгдээ дагадаг болов? Дэдээ бурхан биш шүү. Чамд нэг тэмдэг өгье. Чи үүнийг аваад Орос хаанд орч. Баяр хүний бригад явж бай. Үүнийг туршиж чанара. Үнсөн бодолч. Бүг бас бодол. Нэмэл шүчгч хоор. Хангуан, надад генерал цол хайрлах уу? Муун ташуураар бэлэг өгөн. Хамгийн сайн бүхэн төшөөл өгөн гэсэн. Тав тэнэг амт суудаг байна. Эстэр бүтгүн. Гурван хоног хоолгүй өг гэж. Хошоод үч. Thank you.
тоног нэг ч хүнтэй тайлцсангүй. Миний хойноос очинда энэ бол нар жирхэлсэн ан бол. Би өгсөн хойноо мохой шуу мохой юу ч болсон төл чиний ясыг үтхээр ирэндээ чи удаан амьд өгөхгүй орос хаан олчихо чихүүнд усхоол хэрэггүй өгөхгүй чиний хот чинь эвдэл үнэс болсон монголчууд сахин хийсэн. Хэдэггүй байгаа. Энийг бол цэргийн нууц. Би ганцхан чамд хэлье. Чи цааш нь хэнд ч хэлж чадахгүй. Маргааш өдөр тунд тусам жирэн. Тэд нар олуулаа. Хайлт байгалыг өнгөрөөд. Манай хил дээр ирсэн. Тэд хідэн хорооч их буутай. Дээнэ. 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 Хэдх юм байна уу? Чийж алтан бүгдээр сухтаа яд. Барантай нь барс, зүүнтэй нь арслан, цүм чамд. Ахиныг үзээд орх. Манай байдан төгшөөтэй байна шүү. Ах мэн. Айгүй зүүн. Миярах мэхшээгээ сайх явгийн. Цүм өөчлөг. Магадгүй, магадгүй. Баяр ээрэл дах мэн. Баяр бүй ядин. Эсний зүрхийг зууж харцгүй махыг алдсан биш. Хотдол! Цар хотдол!
газар шар холож хэл тавч таад салхал харахгүй байна. Чи ардын хуйлгаа хүн шүү. Намайг хойд насны сайн зүйлээр болгож миний нэг тэр улсын хүнд ажиллаас бүрэн мөсөн салгалаа. Одоо та шашны хэргийг хөтлөө. Их богдом. Би нэг алагдсан цэргийн сүнсийг тань даадах гэсэн. Түүний нэр Лувсан. Зүүн хошууны хүй. Зүгээр төрийг барь сайтга. Төмөн жил дулам жилсэн түүхэ жанжилын ёсоо. Олирын сайтуудтар ерөөлийн билэг эсэн гадгийг барьж өгнө үү. За. Би ясыг дагаж. Хадгийг өргөн барья. Цэцэн хаан чамд өргөгдөн. Чи хамжилгын 500 хүнийг шүүшүүжаад хоттолтлоо. Ардууд болоод ардын эсгээс энергийг чинь зүгээр өнгөрөхгүй. Хэрэнжив чамд өргөгдөн орон нутгаа хөдөлтөж байлгүй чи. Маргааш үхэ чиний хийсэн гавьяан тохируулан шагнах болно. Бамби лам та хүлээж ав. Эхэм та ингэж жичгний үргө харайлгаж болох уу?
Урвагч. Маргааш өөрийн тунгалаг үеэр шарг чимэглэн. Одоо яамдын тамгуудад албан газрын төлхөрийг. Бид нар тушаад өгцгөө. Улсуудыг оруул. Бурхан чинь ээ. Би өөрийнхөө үргийг хэзээч мартадгүй шүү. А харин их бурхан та өөрийнхөө үргийг мартаад байх юм аа. Би балгацсан үгүй гэхгүй. А та нар энд ирсээр 400 жил болсон боловч Монгол юм жаргал чадаагүй шүү. А суватруу харин үнийг 4 сарын дотор чадлаа. Гачи юм аа. Ингээр бид илүү хүчтэй юм шив те. Альгүй юу? За тэгвэл намайг юм уу гэлээ гэж та нар гадар таван дохой шигдэг. За шигдэг гэж те. Чадахгүй байл юу? А яага чадахгүй байна гэвэл бурхан гэдэг бийгүй хоос юм шүү дээ. А чи бол үйлдэлсийн тоглоом байгаа юм. Хурлгалын иш юм байна. Өөр юу ч үгүй. Ерөнхий сайддаг бай. Цэргийн жанжин за яах вэ? Яр. Би тантай концессийн тухай ярь. Юу гэнэ? Концесси. Хүлээгээрэй би бодъё. Амба. Амба. Хэрвээ чи намайг хайрладаг бол одоохон яваад Концесс гэж юу болохыг мэдээд ир. Концесс юм? Аа, цаас өгөө. За, нөхөд минь. Та нар ямар хэрэгтэй яваа? Ань оо, жанжа. За, чи ардын засгаас юу хүсэх вэ? Энэ бичиг. Мөнгөний хүү. Хуучин өрөө. Хэн түүнийг төлөгсөн? Энэ миний хамгатай бичи. За баярлаа. Дараа гэр. Сайн байна уу жанжа? Сайн байна. Хоороо 6 хүн. Цум хамжилгаа албатай. Ноён маань тутаасан бид яах вэ? Яасан ч та нарын дор. Та нар ирэх чилээтэй болсон. Гүн чин ноён маань тусаж ирвэл бидний ханаг биш шүү. Шил ууртай хүн бай. Ууранд хийгээд нүчгүй өөр яадаг юм. Та 2 хоног амраагүй шүү дээ. Одоо харьж амрах хэрэгтэй. Харууд эргэж яваад хаал орсон юм биш үү гэдэг сүхвэ? Эрүүл байл гүйсаад. За, бас энэ чинь юу болов та тань? Хүш.
Сайдгаа үнийг барьж ирлээ. Бороон гүрэг барихын хооронд энэ муу зайлыг зугтаалаа. Дөрвөн морь сэлгүүж явж араа гэж барьсан шүү. Аа, энэ муу? Нохо! Хулгайч! Нохо! Өрсөө намар. Юу хүсвэлч юм? Сүгдэй. Их муруудсан. Би цөмийг хариуц. Ондасандаа миний сүсэс амгийн бутар муудгад болох хувьд. Амгийн заригтай, сайн санаатай, их хүн. Сүгчээ намайг ани төлтөө. Ясгүй байх гэж бодож байна. Бат! Бат! Мөнгөл тэмээ. Өдөр тэдээ сайн мал. Барсын арсан гэ. Догдив. Өөр их шиг нөгөө. Монгол тамаарх юм уу? Үгүй. Бүхэн тамаарх. Энэ сүх тамаар хамаарх юм да. Эд. Тэгвэл чи үхэдэг. Энэ усаран дамжуулаа. Миний ами хөчлөгд шийдвэрч тантуша. Жавшаан төдөр хил дээр хүргэж тэгээ шилхэ чин боож ирсэн. Мөн мөн би чамд хуучин өртэй. За дансаан бодох бол. За чи ардын эсгээс юу хэсгэв? Мэдхгүй. Мэдхгүй. Дуртай бол би чамайг сургууль явуулж ирэх орсон. Мөсөг ба. Чи доктор бол. А? За. Монголын анх дугаар доктор бол. Гомбо намайг өвчтэй байна гэдэг. Чи намайг эдгэж өгнө. Хэвтэйчтэй, хэвтэйчтэй. Би гайгүй байна янч ма түргэн босч байна. Хэвтэж байгаа шүдээ болохгүй. Миний өвчнийг дайсан явшихгүй гэж зовж байна. Чи олсон гал чимээ алга. Үнийг баран тийш нь явуулсан. Тэнд бас л цус урсаж байна. Зүгээр зүгээр. Дайцлан дараа зүгээр. Мөд ир. Энэ ажилтай үн шүү дээ. Хотын эмэгтэйчүүдийг хурдуулна. За. За за. Юм, би богд имж байна. Thank you.
хоёр хашиж юм. Бидний Есүс ташгирч. Хүрм хийлгэж. Эм уух хэрэгтэй. Тар гүрмээр чинь яах юм бэ? Бид хүргэн идэх юмсан. Хүргэн идэж ажилдаамор харах. Эм өгч үзээчтэй. А? Одоо. Шатгараас бидний 7 хүн үзэхээр ирлээ. Thank you.
асууд юм бэ та? Миний үгийг сонсцгаа. Миний ухаан сэргэлэн байна. Миний ухаан сэргэлэн байна. Миний нүдний харц хэвээрэн байна. Нөхцөлд минь би залуунаасаа алдаж магадгүй. Гэвч манай ардын нам болоод манай нөхөд шинэ Монгол улсыг мандуулж чадна. Чөө болсон хаваа миний үнэнч нөхөр би энд байна. Сүхэ. Миний үнэнч нөхөр чөө болсон чи үргэлж хойц үгийг харж яв. Тэнд дээнэм тэнд зөвл тулсвэ. Бид тэр улстай ахтүүгийн цусан барилгаатай шүү. За мэдлээ сүхэ. Гүйцлээ. Хайр тардуу да. Та нар орон нутгатаа буцаж очиод надтай уулзсан миний үгийг сонслоо. Намайг амьд байна гэж ард түмэнд дуулга. Баяртай.